Бидний энэ удаагийн бичлэгийн бааtruуд бол олонний танил эрхэмүүд урд соёлын хотдын алинч биш. Тэд бол сайн аав, сайн найз, сайн ажилтан, бас сайн хамтрагч. Тэд өглөө хамгийн эрт тусч, хамгийн орой ажиллаа дуусгадаг. Хамгийн гол нь тэд ажиллаа чин сэтгэлээсээ хийдэг. Бид Цэргийн байрыг тохиолдуулан Монгол эрчүүдийн ажлыг нэг өдөрт багтаан зураглалаа. Сайн байна. Наваг Гамбаатар гэдэг. Би Далхчихэр компанид ажилладаг. Эхнийхээ төгөөлтийг хийгээд одоо хоёр төлөвлөгөр дээр ирээ зогсож байна. Намаа Хатан Баатар гэдэг. Энэ Чингэдэй дүүргийн төвөд 15 онд ороо тэгээд одоо ажиллаж байна. Өдөртлүүд маань сайн дэмж, залуу ажилчтай дэмжиж ингэж биднийг сургаж ажилтуулад одоо би ногоон байгууламжтай ажиллаж байгаа. Энэ би сүлдэр фитнес клубын ерөнхий ахлах тасгалжуулагч, пауэрлифтингийн 2 удаагийн дэлхийн аварга Батмур гэдэг. Намаг Толго Баатрын Чингис гэдэг. Хөрөг зураач. Хөрөг зураг зураад 10 гаруй жил болчихын та. Энэ Зенит Форжингийн цогцлбрын инженерийн мэрэгчлэр төгссөн. Тэгээ энэ миний ард байгаа энэ S75 загварын Зенит Форжингийн цогцлбрын одоо Форжин харах суурин дээрээ байна. За намаг Төшиг гэдэг. Гэрэл сургал сонирхогч энэ чиглэлээр ажилладаг. Дээлэгтэй энэ шөнийн зургийн дуртай. Таны ажлын юу нь хамгийн сайхан бэ? Хүмүүсийн одоо энэ залуучуудад ямар нэг спортын төрөл сонгож аваад тэрээр хичээлдэг. Бид нэр пауэрлифтинг спортын төрлийг сонгож авсан залуучууд тий? Бүхэл насныхаа зориулсан болохоо бид нар. Сайхан зүйд нь Монгол хүн бодёрс яг Монгол улсынхаа өнг үзэмжийн сайн сайхан гэдэг ажиж чадад барьж авт. Тэгээд шүү дээ улсынхаа өнг үзэмжинтэй явахдаа би энэ их баяртай байдаг шүү дээ. Иг тайван цагт чи одоо. За ажлын хамгийн сайхан нь гэх юм бол ер нь тэгээд хүн чинь сонирхолтой юмд айгүй дуртай байж тэрнээсээ кайф авч аз жаргалыг мэдрэх юм болоо гэж би боддог. Одоо өөрийгөө нээх, илрүүлэх, хөгжүүлэх гэдэг юм уу энэ туршлагаараа энэ чиглэлээр өөрийгөө хөгжүүлэх л аюу сайхан байдаг гэж би бодож байна. Өглөөс өсөд дэлгүүрүүд шинэ алах өнрийг мэдрүүлж одоо тэрийг тарахал хамгийн гоё санагддаг. Тодорхой нэг хүнд зориулж зурагддаг хөрөг зураг бол тэр нь сайхан хин нэгэн зориулж хин нэгнийг баярлуулахын тулд зурдаг болохоор энэ бол одоо би энэ хуучингийн мэрэгчлэр ин одоо цэргийн 70 хаагч цэргийн хүн болсондоо бахархаж бас олон жилийн техник дээр ажиллаж яснаар бас бахархаж явдаг аа. Таны ажил хүмүүст ямар тус хүргэдэг вэ? Миний ажлын ач тус нь илүү ирээдүйд л илүү мэдгэдэх болоо. Уран зурагч өөрөө цаг хугацааг дамнаж явдаг. Тийм урлаг учраас тэгээд эрээс нь хүмүүсийн хүрэг одоо цагт амьдарч байгаа хүмүүсийг би бүтээлэрээ хойч үед нь үлдээж юм. Тэгэхээр илүү миний зургийн ач тус нь ирээдүйд л мэдгэдэх байх та. Эрүүл мэнд. Одоо хүмүүс чинь хөдөлгөөн хийх дага болж, спортоор хичээл хийх дага болж, энийг бид нэр хөдөлгөөн эрүүл мэндийг тий эрүүл мэнд тустай гэдэг үгтэйг ойлгуулж, энэ спортыг сонгож авсан хүмүүсттэй ажилтдах тал байстай. За. Их орныхоо чилмэг тэнгэр, агаарын хил орон зайн аюулгүй байдлыг хангаж байна гэдэг бол одоо төр ард түмнийх энэ хамгалан байдлыг хангахад оруулж байгаа том хувь нэмрээ гэж ойлгох юм. Ард түмэнд шинэ талх хөл авчирч өгч байгаа тох хувь нэмэр оруулж байгаа гэж бодож байгаа. Монголын байгаль асар их гайхамшигтай байгаль тогтцтой тиймхүү зүйл маш их байдаг. Энийг бол аль болох хүмүүст мэдрүүлээ, таниулээ тий суртчлаа, Монголоо суртчлаа гэсэн юм. Энэ бол нэг талтаа бол ер нь альжуулцлаа чирэхтэй аль аландаа чирэхтэй тийм сайхан зүйл гэж би бодож байна. Таны хийж буй ажил эх орны хөгжилд тодорхой хувь нэмэр оруулж чадаж байгаа гэж та боддгоо? Би бол их хувь нэмэр оруулж байгаа гэж боддөг шүү дээ. Ямар нэг гадаадын улсаар ирэхэд Монгол улс төрхөд ямар нэг байшин хашаа үүсгийг утгах гэж ирдэг шүү дээ. Ногоон байгаль яаж ч ямар нэг яаж ч бүгдийг л харагдаж шүү дээ үнийг. Тэнд дэлхийн олон тэмцээнд бид нар явдаг. Тэнд очиод улсынхаа нэрээ дуусгаж бүх шатанд төрүүлж байгаа шавнартай болон энэ спортоор зүтгэж явдаг
сонирхол нэгтэй хүмүүс бол талбайгаалтын дүргүүлж байгаа шүү дээ. Энэ бол бид нар улсын хоронд оруулж байгаа хувь нэмэр гэж боддог. Одоо эх орныхоо хөгжил гэхээсээ илүү аль жуулчлалын салбарт бол энэ дэндүү нөлөөлдөг гэж би боддог шүү. Ард түмнийхээ амар амгалан байдлыг, аж амьдралыг сахи хамгаалах бас нэг ариун үүрэг маа гэж. Хийж байгаа ажилдаа бүх зүрх сэтгэлээ зориулад чармааж хөдөлмөрлж байгаа бүх хүмүүс л эх орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа гэж боддог. Хизээ хамгийн их баярлаж өөрийнхөө ажлаар бахархаж байсан бэ. Одоо энэ тэргийг хүлээж авалт 5 жил болол тэгэл энэ сайхан цэвэрхэн онж авч байгаа тол их бахархаж явдаг шүү дээ. Энэ ч л миний одоо гол бахархал. Энэ ч л надад одоо надад хаал олж өгч байгаа тэрийг. Энэ хаан бол хаан гэж гэж байгаа. Энийг өрөөл би бахархад гэм да. За, хүний амьдралд баярлах одоо зүйл олон байдаг аа. Аж амьдрал дээр ч гэсэн, албан дээр ч гэсэн. За, хамгийн сүүлд 95 онд ч байна уу? Монголын нутагт энэ хуучингийн харуултыг бид бас бий дааж өөрсдөө гүйцэтгэж байсан. Тэрэнд оролцож бас тодорхой албан тушаал хашиж оролцож явсны хувьд дүүгээрээ бас их баярлж явсан. Ер нь ингээд нэг зураг дуусах, зураг дуусах болгонда баярлдаг. Аа бахархлын үед бол би аавыгаа 6 настай байхдаа манай аав бурхан болсон. Тэгээд би одоо бүтээл болгон дээр Толгобаатрийн Чингисгээд аавынхаа нэрийг гаргадаг болохоор ажиллараа их бахархдаг та. Одоо шавнер бэлдсэн шавнер Азийн аврагт, Дэлхийн аврагт төрүүлээ олон чуудаа талбайгаа мандууллаа. Энэ л надыг маш их баярлуулдаг та. Ер нь ингээд айгүй олонд хөрхүүц юм дээр миний зургийг ашиглая те. Ингээд олон танилтай ингээд ингээ харуулъя. Энэ болгонд ер нь бол баярлдаг, бахархдаг те. Одоо ингээд би одоо энэ миний зүйл шүү дээ. Би явж авсан миний бүтээл шүү дээ гэдэг утгаараа хүн болгон дээр л баярлж явдаг. Хати нотн амраха юу ч би энэ урд нэг цэвэрлэг зас цэвэрлэе хийжсэн тэнийг жолооч бууж ирсэн нь бүр аваараа дарчих зам хаа зогсож байсан нь надад цэвэрцэж өгөөд гэсэн тэн дээр би их баярлажсэн. Тэ над хийцэж өгөөд зам гавс би нөгөө тэ дийлдэг үргэд дийлдэг гэдэг.